За юу байцгаандаа загсч та. Бид Акумрын загсчд блогийн маань ээлж зөвлөгөө болон та бүхэндээ хүрэх гэж байна. Манай зөвлөгөө болон маань иргэн давтаа морил. Тэгээ энэ удаагийн дугаараар бид усыг хэрхэн суулгах вэ? Шинэ акумрыг хэрхэн бэлдэх вэ? Бэлдэх вэ гэсэн талаар одоо өөрсдийнхөө туршлагыг яг өөрсдийнхөө яаж бэлдэх тухай та бүхэндээ хуваалцъя гэж бодсон тэ. Окей. Тий. За энэ маань бас яагаад ингэж энэ сэдвийг одоо оруулах болвоо гэхээр шинээр одоо загас тэжэж байгаа хүмүүс хэрхэн усаа бэлдэх вэ те яаж бэлдэх вэ гэдэг ч юм уу ус маань цагаараа цайгаад байх гэсэн маш олон асуултууд байгаа учраас бид хоёр энэ сэдвийг хөндөж байгаа маа. Тэгээ ерөөсөө нилийн их хүмүүс асууж байгаа те. Ингээд дэлгүүрээс акурма авчлаа. Загсаа аваачаад хийлээ. За хоёр хоноло ус нь царчдаг. Бари загас нь харагдахгүй болчлоо. Энэ яг юунаас болдгийг юм бэ гэд маш их асуултууд ирдэг учраас саяны хилсэнчлэн бид хоёр энэ дугаараа одоо акурмын усыг хэрхэн бэлдэх вэ гэсэн сэдвээр яриа өргнүүлнэ. Тэгээд одоо акурмын ус бэлдэх тухай ярихад эхнээс нь бүр дистрата ярих хэрэгтэй байх тийм. Мэдээж хүн акурмтай болно. Дэлгүүрээс ч юм уу хаанаас ч шинэ акурм авчирнаа. За тэгээд усаа одоо загсаа авчирч хийх юм нь усаа ер нь хэрхэн яаж бэлддэг вэ тийм. Тэр тухай одоо би дилгээс асуух хүсэж байна. Дилгийн хувьд одоо энэ олон жилийн хугацаанд эн акурмны хаусыг тунгалаг байлгадаг хүн шүү дээ таа чинь. Тэгэхээр одоо тэгээд тэр туршлага юу байна яг чиний хувьд гэвэл. За биний хувьд болохоор ерөнхийдөө нөгөө шинэ акурмд одоо загсгүй акурм шууд юугаа хийч. Усаа хийгээд халуураа залгаад спонж ажиллуулад ер нь бол нэг 24 цагаас дээш ямар нэг юм хийхгүй байлгаждаг. Тэгж бэлддэг. Яг голчлон одоо юу гэх юм загс загсанд өөр өөр бэлддэг учраас цабыг хувьд болохоор яаж вэ? За миний хувьд болохоор айгүй төвөгтэй. Би болохоор ингээд мэдээж акурма угаагаад тийм үү. За спонж бүх юм угаагаад ингээд шинээр бэлтгэхэд усаа хийгээд халаагчаа залгаад усаа 7 хоноулдаг. Тэгээд 7 хоноос харин тий. Тэгээд 7 хоноосныхаа дараа загсаа хийгээд одоо өөрөөхөө дураар хоолдог хэмээрээ холсон ч гэсэн ус бол царьдаг байхгүй. Тодорхой юм нилээн сайн суучихсан тий. Тэгээд загс ороод тэр ашигтай бүтээрч маш ихэр үржиглэн штэ. Тэгэхээр ус ирэн суух магадлал бол нөгөө нэг саарлах магадлал бол бүр маш бага. За тэгвэл хоёлоо нөгөө саарлах шалтгаан юунаас болж байна? За нөгөө саарлах шалтгаан ярихад заавал эхлээд нөгөө ашигтай бактери ярих хэрэгтэй болно тий. Тэг яг ашигтай бактерийн тухай бол бид дараа яг дэлгэрэнгүй мэдээллийг бол оруулна. А одоо энүүн дээр тавчгандаа хэлэхэд одоо юу гэдгийг одоо нэг жишээ нь усаа хийнгүүтээ загсаа ийждэг. Тэнгүүд мэдээж одоо ингэ холоор арилгах ч юм уу те. Хийгээ загсаа ийхээр тэр акурын ямар шигтэй бактери байхгүй. Тэгээ загс хоол идэх явц, загс баах явцд одоо нэг амонио гэд бодсоч ихэр үүсдэг. Тэгээ амонио гэд бодсоч ихэр үүсэхэр нэг усчин сааралтай шигтэй бактери байхгүй учраас усчин сааралтай эхэлнэ. Тэгээ усчин сааралтай эхэхээр мэдээж тэр загснууд ч амьдрах орчин айгүй сонир болоо явчихж штэ. Тэнгүүд нэг дархлаа унах баг. Тэгээ загас өвдөх магадлал айгүй өндөртэй болчихдаг. Тэ загсан ч гэсэн бас дархлаа унах, стресс авах гэд бүх хүнд байдаг одоо амьтанд байдаг зүйлүүд бүгд байгаа тийм ээ. Урд нь гэсэн нэг дугаар ярьжсэн нь new tank syndrome гэдэг тийм. Тэрүүн дээр яа ингээд дутуу бэлдсэн одоо акурмд тэр new tank syndrome гэдэг зүйл маш ихээр илэрдэг. Загснууд маш ихээр стрессдэг, ус сааралддаг, тэ өвдөх магадлал айгүй их болдог. Тийм хүмүүс айгүй их байгаад. Юу нэг ус садагдах үед л бүх асуудлууд гарч эхэлдэг байгаа тийм ээ. Тийм учраас ерөнхийдөө одоо битэрийн өгөх гээд байгаа мессеж болохоор одоо зарим магадгүй хүмүүс ингэдэг байхгүй одоо манай хүүхд өнөөдөр загастай болох гээд байна тийм. Би одоо өнөөдөр ингээд акурм аа шуу загсаа хийчээ гэгээд тэрүүн дээр нэг хүмүүсийн гаргадаг алдаа нь болохоор яг хөө тгийч хийж болно л та холоор арилгач одоо шинжилгээ хаан өгчсөн холоор ингээд 30 минутын дотор арилгаад загсаа хийч болно. Загс чинь нэгдүгээр төл өөхгүй тэр хооронд. Тэрүүн дээр гарж байгаа эрсдэл нь болохоор ус чинь саралдах магадлал айгүй өндөр. Тэгээ дээрээс нь орчин бүрдэг байх гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэхэд одоо юу гэдгийг за яг тийм нөхцөл байдал гараад загсаа хийлээ гэж бодоход бас нэг өөх зөвлөгөө байгаа. Эхний нэг 3-4 хоног хоолыг маш багаар өөх хэрэгтэй. Тэгхийн бол ус саралдах нь арай бага.
Одоо шин ялангуяа нэг дүнгэж бидний хобби нэгдэж орж байгаа залуус загсаа авчир чинь гүтээ ихний нэг хонцсон ч байна хоноогүй ч байна ингээ загс хийсэн дээрүүд айгүй гоё идэгч тус тэгээ тунгалга тэ тэнгууд амар хэр хоолнгууд маргааш нь пүнк гэж саралцчихдаг. Тэгэхээр өө яага саралцчих вэ? Тэгэл тэрийг сарлаг арилгахын тулд маш их хөдөлмөрлөх хэрэгтэй болно тэ. Тэгээ тэр усаа сэлгэн хоолоо маш багаар өгнө. Усаа л анзаарна гэсэн үг. Загсныхаа байдлыг анзаарна. Хоолндоо хэр аптеттэй байна. За айгүй бол асуудлууд гардаг учраас хэрвээ нөгөө яаралтайгаар загсаа хийсэн бол хоолыг нь маш бага өгөөрэ гэж. Чиний хувьд? За миний хувьд болохоор ерөнхийдөө яг одоо кори тэг сүлүүд бета гэд олчилж тижиж байгаа. Тэр ерөнхийдөө би болохоор бас ус бэлтгэдэг нэг хайрхтай. Таа бол энэ бол хайрхтай. Ер нь үржлийн загсаал ерөнхийдөө шалдаах гөрмдөө хосаах гөрмдөө шалтгаадаг. Түүнээс яг хайрх байгаад бол нэг онцлог болохоор одоо юу юм байгалийн одоо зүйл учраас тийм үү? Ургамал шар гэрэл заавал байжиж энэ одоо миний ус ерөнхийдөө тунгалаг гайгүй байдгаа л гэж. Тэгээд нөгөө хайрг дивсэд ургамал байхаар ус илүү гоё тунгалаг болдог тий. Тэрний гол шалтгаан бас нөгөө л ашигтай бактер. Яа тэгэхээр тэр хайрг байгаа тэр хайрг чинь маш их гадаргуутай. Тэр ашигтай бактер юмний гадаргуу дээр колоничилж амьдэрж үрждэг. Тийм бактери шүү дээ. Тэгэхээр нөгөө хайргатай байгаа нөгөө гадаргуу ихтэй учраас ус илүү гоё тунгалаг болж байгаа. Тэгээд нөгөө түгүр загас ба хоол идэн тийм үү энэ ороод хайрган дээр буунад энэ ургамал өөрөө шингээж аваад одоо ер нь л одоо тийм нүүрс төрөгчийг болоод буцаж хүчил төрөгч болоод жаар ингээд нэг одоо цикл тий био орчинд л бүрдээд байна л тий яг энэний тухай бас нэг ачтай бактери ярих та одоо бас дэлгэрүүлж ярина тий одоо тэр аммониаг зүйл чи юу болж хувирдیں۔ Тэр нь тэгээд юу болдгийг тэгээд тэрний ямар ашигтай зүйл гаргадгийг тэрийн ус илгэлтээр яаж багсагдгийг гэдэг юм уу тэр тухай бол би тэр утгагүй бэлдэж оруулна. Тэгээд тэр дугаараа хийсэн та бүхэн минь дэвчээртэй хүлээж агараа тий. За тэгээд энэ удаагийнхын дугаарын одоо зөвлөгөөг одоо хураангуула дахиад нэг хилмээ санагдчихээн. За шинхэн загс тижээхэр сонирхож байгаа хүн та загсчин болохоо сонирхож байгаа хүн та юу яана? За одоо ингээд бит хоёрын энэ хүрэж байгаа зөвлөгөө минь одоо ингээд хураангуулаад нийтэд ингээд хэлэхэд тэ. За ингээд бит хоёрын өгж байгаа энэ зөвлөгөөг хураан Зэ ингээд манай нэгтрүүлэг одоо төгсөх шатанд орж байна тий. Тэгэхээр түрүүний одоо бид хоёрын өгөх гэсэн мессеж одоо зөвлөгөөгөө одоо нэг багцлаад нэг дахиад нэг сануулмаа санагдаж байна шинхэн загсчтай. Тэгээд нэгдүгээрт загс авах чагаа мэдээж амьд амтан авах чагаа учраас маш сайн төлөвлөөрөө тийм ээ усаа бэлтээд яарах хэрэггүй гэдгийг бас анхаараарай. Гол нь одоо яарахта дор хаяж нэг 24 цаг тийм үү? Гэхдээ яахад юугаа холоор алгачаа хийгээд нэг 6 7 цаг өглөө одоо дэлгүүр дээр очиод аккурма авчаад мөн захсаа сонгочоод одоо энэ захсыг гэж авъя би орой ирж авъя гэж очиж усаа бэлтчихэд дараа нь ирээд орой дэлгүүр хахаас өмнө захсаа аваад хийгэрээ гэж зөвлөж байна тийм ээ. Тэгэх юм бол мэдээж захсанд учрах эрсэл маш бага тийм ээ. А тэгээ түрүүн бас нөгөө ярьсан шүү дээ. Шин авсан загсандаа эхний хэд хоног хоол маш бага өгөх хэрэгтэй гэдээ угаасаач. Тэг. Аквариум өөрөө шин загас одоо шин орчинд орж байгаа учраас дасхад бас хугацаа хэрэгтэй тийм ээ. Тэгжээж тэр загас хоол эдэн орчиндөө тасчиж яг одоо үгүй хоол нь эдэн тийм ээ. Нормалаар эдэн тийм ээ. Нормалаар. Тэгээ ер нь одоо шин орчинд орсон загс бол хоолны аппетит маш муутай байдаг. Тэгээ тэр үед нь шинхэн загсчд маань мэдхгүй учраас маш хоолыг ихэр өгчдөг. Тэгээ тэрэн заваараа нөгөө аммониа гэдэг нөгөө хорт бодис чи ихэр үсээд усан сааралтаад тэгээ миний ус болохгүй байна гэд энэсөө болоод загс стресстэй стрессээсээ болоод бас тэ өвчлөдөг. Өвчлөөд эхлэнгүүт нөгөө хүн чинь одоо шин авсан загс нь үхээд эхлэнэ. Үхээд эхлэнгүүт одоо
шууд буцаагаад авсан хүнээс ямт одоо амт зовоогоод ингээд сайн судлахгүйгээс болоод ийм эрсдүүд их гардаг байгаа. За тэгээд ерөнхийдөө одоо бидний бэлтгэж хүргэсэн мессеж та бүхэнд таалагдсан бол лайк дараарай. Subscribe дараарай. Шэйр хийгээрэй. Бидэнд одоо та бүхэн өөрсдийнхөө усаа хэрхэн яаж бэлддэг те? Мэдээж хуучин одоо манай хуучин загасчд олон жил тижсэн загасчд маань өөрсдийнхөө аргуудыг бас коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. Гол нь YouTube сувгийн коммент хэсэгт бичих юм бол бид хоёрыг дэмжиж байгаа маш том дэмжлэг болно. Бидний та бүхэн үргэлж санджаагаарай. Баярлалаа, баяртай. Дараа дуусах. Оо тийш мандаа мартчихжээ шүү. Монголын аквариумын загас сонирхогчд маш олон болох болтугай. Баяртай.